Дүв аймгийн түүхт 100 жилийн өмнө зориулсан Дүв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1, 2-ны өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тоглолтод Дүв сайхан нутгийн хаан хямр сүлдээр тэтгэгдэж Монголд нээс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом Дүв сайхан нутагт төрж өссөн Бургуудмийн ариун нандин холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтод оролцох саадхыг урьж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сегмент сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт.